Сайн байцгаана уу хүүхдтэй. Өнөөдөр бид эсрэг утгатай үгийн талаар үзэх нэ. За та нарын бодлоор эсрэг утгатай үг гэж юу илээ хүүхдтэй? Дотроо нэг тунгаан бодож үзээрэй. За юутаж эсрэг утгатай үг гэдэг нь болохоор утгаараа харилцсан эсрэгцэн бүлэг үгсийг эсрэг үг гинэ. Юм үзэгдлийн шин чанарыг эсрэгцлийн харьцаагаар үзүүлэх гэсэн эсрэг утгатай үг нь харьцуулахын тухай ойлголт юм. Үг бүхэн эсрэг утгатай байх албагүй бөгөөд үзэгдлийн шинж чанар, харьцаа, өнгө хэлбэр, дүрс, хэмжээ заасан тэмдэг нэрийн бүлэгт элбэг тохиолно. Нэр томьёо харьцангуй эсрэг утгатай байдаг байна. За тэгвэл өнөөдрийн хичээлээр бид зүр үгээс эсрэг утгатай үгийг олох, зургийг ажиглан эсрэг утгатай үгийг бичих. Мөн нэр бор дээр үгсийг эсрэг утгаар нь холбож тоглох юм байна. За дасгал нэгийг хамтдаа ажиллацгаая. За аль нь зүр цэцэн үг, аль нь онцгой. Зүр цэцэн үг онцгоос эсрэг утгатай үгийг олж бодоорой гэсэн байна. За 1. Хол явъя гэвэл ойроос ихэл, ихийг хийх гэвэл багаас ихэл. 2. Унтаж мартах уруудахын шинж, санаж сэрэх өөдлөхийн шинж. 3. Харахад бага, хандлахад их. За харахад бага, хандлахад их гэж онцгой тийм үү? Энэ онцгой юу юм бол? Ном биш шүү дээ. За тэгвэл дараах зүр үгийн хэдүүлээ эсрэг утгыг олъё. Холын эсрэг ойр. Тэгвэл их эсрэг мэдээж бага байх нь шүү дээ. За ойр дахь үгийн эсрэг утгыг олцгоё. Унтаж. За унтжийн эсрэг мэдээж сэрэх. Тэгвэл мартах эсрэг юу байж болох вэ? Санаж. За тэгвэл уруудах эсрэг юу юм бол? Та нар юу гэж бодож байна? Мэдээж өөдлөх шүү дээ. За багын эсрэг их. За дасгал 2-ыг дахиад хамтдаа ажиллаж үзье. За зургийг ажиглан эсрэг утгатай үгийг бичээрэй. За зурган дээр юу юм хүүхдээ? Мэдээж өдөр байна. Үүний эсрэг юу байж болох вэ? Мэдээж шүн шүү дээ. За дараагийн зурган дээр юу харагдаж байна? Өндөр хажууд нь нам хоохон зогсож байна шүү дээ. Тэгвэл өндөр эсрэг нам байх нь. За хоёрыг хамтдаа дахиад ажиллацгаая. Зургийг ажиглан эсрэг утгатай үгийг бичээрэй. За зурган дээрх хүн ямар үйлдэл хийж байна бэ? Та бүхэн сайн ажиглаарай. Сууж байна шүү дээ. Тэгвэл суух эсрэг босох. За дараагийн зурган дээр яаж байна? Хаалга онгойлгож байна. Нөгөөх нь гарч байна. Тэгвэл орохын эсрэг гарах. За мөн дараах зургийг ажиглан эсрэг утгатай үгийг олцгоё. Дээшээ сум заасан бол нөгөө зураг нь доошоо сум заасан. Хоёр дахь зурган дээр эхний зурган дээр бохир гар байгаа бол дараагийн зурган дээр цэвэр гар байна. Тэгвэл бохирын эсрэг цэвэр байх юм. За үгийн сүлжээнд дэх дасгал 3-ыг хамтдаа ажиллацгаая. Үгийн сүлжээнд дэх эсрэг утгатай үгийг олоорой. Зөв болбол догшин гэдэг үгийн эсрэг утга үүснэ. За өндрийн эсрэг ямар үг байж болох вэ? Үгээр өгсөн их нөхцөө нам. Хол эсрэг ойр, сайн эсрэг муу, цагаан эсрэг хар, цөөн эсрэг олон, дайсны эсрэг дөрөв байна. Мэдээж нөхөр байна шүү дээ. Тэгвэл догшны эсрэг ямар үг байсан бэ? Номхон байсан байна.
За мөн мэдлээ цэгийн сайтаас нэг дэлгэрүүлж хичээл үзээрэй. Мөн quiz тоглож өөрийгөө сурцгаагаараа хүүхдүүдээ. За эсрэг утгатай үгийн талаар дэлгэрүүлж хэдүүлээ бичлэг үзцгээе. За бичлэгийн нэрээ дарж ороод өнөөдрийн хичээлээ батцгаая. Та бүхэн минь дотроо тунгаан бодоод сайтар ажиглаад дүгнэлт хийгээрэй. Өнөөдрийн хичээлд идэвхт оролцсон хүүхдүүдэд баяр хүргэе. Мөн манай хуудсан савтараарэ.